хотод өдөр тутам ийм товтлоонд амьдарч байгаа шүү дээ. Бидний эзэн уусан болгон тодорхой хэмжээгээр хотоодонд заавал ийм цочрох үйлчлэгээ үзүүлж байгаа. Гэхдээ хэр баргийн юмд бол хотод өртдөггүй. Яагаад тэгэхээр хотод өөрийгөө хамгаалдаг тийм бүрхүүлтэй байдаг дотор талдаа. Тэр нь болохоор тийм гээл шиг бүтцтэй салслаг юм гэж байгаа. Хотод нь эрүүл байгаа хүмүүсийн хувьд бол тэр салсаа сайн ялгаруулад тэгээд өөрийгөө хамгаалж яадаг байна л та. Хэрвээ та тэ хотоодоо байнга эмдээд байх юм бол тэр салслаг нь бодсон ялгаралт нь бол буурчдаг. Энээс болоод хотод өөрийнхөө зүгээр ердийн өмнө нь идэж ийсэн холоож боловсруулах та өөрөө дандаа өрөсөж яадаг, зочирч яадаг юм байхгүй юу? За тийм болохоор би юу хэлж өгөх гэж юм гэхээр ер нь бол тэр салсыг нь бид нэр сайн ялгаруулж чадахгүй тохиолдолд өөрсдөө зарим нэгэн хоол хүнсээрээ орлуулж болдог. За олон аргууд байгаа. Бид нэр хотоодны асуудалтай хүний хооллолт гэдэг ийм онлайн хичээлтэй бол төрөл бүрийн аргыг зааж өгсөн маш олон аргууд байгаа. За тэндээсээ би нэгийг нь л хэлье. За монголчуудын хувьд болохоор хамгийн амархан гаргаж болох одоо бидний хувьд бол ингээд олцсайтай састыг одоо орлдог тэр хүнс нь болохоор шүл байгаа. Эндээ бол бид нэр булуу болон тойгны ясыг аваад тэгээд удаан хугацаагаар чанана. За гэхдээ хүмүүс зүгээр ингээд усанд ингээд чанаад идэх юм. Дотор нь нэг халбаг алюминий цуу хийчих юм бол илүү тэр шүл нь шимтэй болдог. За тэгээд 8 цаг, 12 цаг, 24 цаг урт хугацаагаар чанах тусмаа л тэр гаргаж авсан шүлчин гоё хөрөөд ирэхээрээ тийм цэлцэгнүүр болдог. За тэрийг нь хөрөгчөндөө хийж багаагаар тасалж хадгалчаад тэгээд тэндээсээ гаргаж ирээд өдөртөө ууж болно. За мэдээж хөрөгчөнд хүүтэн байгаа учраас халуун ус баг зэрэг нэмээд тэгээд уугаад байна. За энэ бол таны хотоодны салсыг орлуулах арга болж байгаа. За ийм юугаан шүлөө бид нар ямар үед хэрэглэх вэ гэхээр хоол идэхийн яг өмнө идэнэ. Яг тэгэхээр та хоол идэнгүүт таны хотоодны хүчил певсин ялгарж байгаа. Тэднэр таны хотоодыг илүү одоо өргөсүүлж цочроогоод өөрөөр хэлбэл өөрийгөө хамгаалж чадахгүй болсон тохиолдолд өөрөөс нь ялгарж байгаа хүчил нь хотоодны ханаа өргөсүүлэгч нэг шалтгаан болчихж байгаа. Тэгэхээр бид нар тэр хүчил ялгархаас өмнө урьдаад тэр одоо шүлөө уучих юм бол таны хотоодонд богинохон хугацаад ч гэсэндээ хамгаалалт үүсээд за тэгээд таны хотоод баг зочрох юм боломж бүрддэг. Тэгэхээр энэ аргыг та нэг удаа хэрэглээд мэдээж үр дүн өгөхгүй шүү дээ. Хоол идэх болгондоо л хэрэглээд байх юм бол их сайн байдаг. Тэгэхээр ясны шүл нь бол өөрөө шимтэй учраас нэгдүгээр таны биед шимт хичээлийг нөхөн, хоёрдугаар тэгвэл хотоодыг хамгаалах, салстыг орлуулах нэг арга болж байгаа. За яг та юунтай адилхан тийм ээ? Энгийн гар доорх хүнсээрээ өөрийнхөө хотоодыг хамгаалах аргуудтай одоо танилцъя гэх юм бол хотоод гэдэг комент бичээрэй. Бид нэр хотоодны асуудалтай хүний хоолт гэсэн онлайн хичээлийн хамрагдах талаарх мэдээллийг таны чатаар өгнө. За та өөрийнхөө холбогдох шинжилгээнүүдийг авчираад бид нар танаас асууж асуун. Ингээд таны хотоод эзний үйл ажиллагаа ер нь яагаад хямраад доголдсныг танд энгийн үгээр тайлбарлаад эмчийн тавьсан оншуудыг танд бас тайлбарлаад өгнө. Мөн танд хоолтын зөвлөгөө, дагалдуулаад гарын авлага, мөн эллэг дасгалын бичлэгийг өгнө. За мөн манахаас хийгддэг эмгүү нөхөн сэргээх эмчилгээг танд зөвлөнө. За ингээд удахгүй дараагийнхаа бичлэгээр уулзцай. Хотоод хэцээ муу ангаж сэрцээ.